Энэ дээр шүүх ганц уг нарт холбогдох хэргийг шүүх шийдвэр гаргасан. Ганц угтай хамт шалгагдаж байсан нэгтлэн бүсгүй мөнгөн туяад холбогдох хэргийг хэрэгсгүй болгож түүнийг цагаатгасан. Тэрээр Монголын төрөөс доод тал нь 38 сая төгрөг нэхэмжлэх эрхтэй юм байна. Нүүрс хөтөлбөрийг хэрэгжүүлэхдээ усаас 3.2 тэрбум төгрөгийг завшсан хэрэгээр 4.6 жил хорих ял оногод байсан. Ганц үхэн ялыг хасаж 3 жил 6 сар хорих ял оноосон. Харин даваа хүүгийн төрийн албанд ажиллах эрхийг нь 2 жилээр хасж 6 сая 912 мянган төгрөгөөр торгох шийдвэрийг гаргаж мөнгөн туяаг цагаатгасан. Мөнгөн туяагийн хувьд энэ хэрэгт холбогдож 6 сар цагдаа хоригдсон. Хуулийн дагуу тэрээр энэ хугацааныхаа хохирлыг Монголын төрөөс нэхэмжлэх бүрэн эрхтэй юм байна. Нэг хоног цагдаа хоригдсон хугацааг хөдөлмөрийн хөлсний доод хэмжээгээр тооцдог байна. Мөнгөн туяагийн хувьд 38 сая 400 мянган төгрөгийн нөхөн төлбөр нэхэмжлэх эрхтэй гэсэн тооцоо гарч байна. Үүн дээр сэтгэл санааны хохирол, мөн ажилгүй байсан 6 сарын орлого, өмгөөлөгчийн хөлсний зарлуудыг тус тус нэхэмжлэх боломжтой юм байна. За мөнгөн туяаг төрөөс хохирлоо нэхэмжлэх эсэх тухай бид түүний өмгөөлөгч Шарав Нямбугаас тодруулхад тэрээр энэ талаар яг одоо шийдэг байгаа бид ар гэрийнхэнтэй уулзаж зөвлөлтгөр ярилцаж байгаа гэсэн хариг өгсөн байгаа. Мөнгөн туяа данх 7.5 жилийн ял оноох санал гаргаж байсан. За тэрээр анх шатны шүүх хурлын үеэр би үнэн зөвөр хийчгээд үнэн зөвөр шүүлгэж чадахгүй шүүгдэж 7.5 жил сонсоод байж байна. Би эрхээ зурчулсан хийс хэрэгт орсон. Эрхэм шүүгч нара үнэн зөвөр шүүгээд өгөөч нэр төрийг минь цагаатгаад өгөөч гэж хэлж байсан. За мөнгөн туяа нь ганц үхэн эхнэрийнх нь дүү бөгөөд нүүрс хөтөлбөрийг хэрэгжүүлсэн компани ажилтан байсан юм а.